ажлаа амжуулах юм. Өө, манай сөрөлт ирж байна. Харин манай сөрөлт чи энэ нутагтаа ганцаараа арх уухгүй байгаагүй шүү. Ундрааня. Аа. Аня дүүн байна аня. Тантай нэг таван үг сольд юм уу аня? За юу вэ? Юу вэ ундрааня та бас арх уудаг болсон юм уу? Үгүй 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 энэ ах нарын чи уусан архины шил. Оо тэд нар бас ууцсан уу? Тийм ээ. Шатаргаатай юм а тэд нар одоо. Арх уухгүй нэг ч хоног болохгүй маа. Өдөр болгон арх уух амар хэцүүтэй юм. Энэ голд ганц арх уухгүй байгаа эрх хүн нь би л юм да. Би ч бас нэг 90 шаардлагатай арх уухгүй байгаа боо ч аваас. Архинаас нэг хот яваад байгаа юм шүү би ч бас. Яа тийм. Тэр энэ ганц уухгүй байгаа нь бүр архинд орцсон юм шиг. Тэгтээ та дүүгээ бити голоо. Дүүн тэгж байгаа та нарт айгүй гоё туслан заа юу. За чивтэр хизээ тусалж байсан. Өчигдөр нэг ганц тугал татаад өгсөн чи тугалтаа чирэгдээд өдөржин тугал аваад алуулчихна. Харин тийм ээ. Дийлгүй юм байж та анаа туглаа. Энэ бяр мяр гэдэг юм намайг бүр орхин оджээ. Байхгүй булчин энэ төр шаардаа ингэ чангалгаар шолхоёс юм байгаад байхгүй. Шолхоогоод тогтоо яг өөрөө ямар муухай хэлж байна тий. Шолхой гэдэг бид айчтай. Ээ валарсан. Сони өгч. Эй, хүү яна. Би тэгтээ гоё эрх хүн шиг эрмэлзэн заа юу дараа жил. Би дараа жил наадмаар барилтна. Одоо чи юу хоолой хүртэл гайхацаа. Юундаа гайх би барилтан заяа. Талбай дээр гарч ирээд аа ханхайч дивээд тэгснээр шавч маваа. Нүд тарагдаад байгаа байхгүй юу? Гаруудыг ихс авчидаа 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 зүгээрээс мандаа ий заяа дүү. Яана. Ёстой чиний барилдаж байгааг харсан наадам чи олон бөөнөрөө босч ирээд бүгдээрээ Тэгэл дүү намар нь цэрэгт яваад байгаа заяа. Амар олон аавын хүмүүстээ мөр зэрэгцэж алхаад аа дарга нэрээ нөхөр дайштай амрыг гэрээ гихтэн дарга таны амрыг гэрээ би ямар нөхөр чи юм уу ёо. Тэгээд алхаж явтваа та та яа эрэг гингүү та яа модон морин дээр бүр шат би чараад барай яа. Айгүй гоё. Хөөхөн чим шиг хөгжилтэй чим шиг хүүхэн шиг чим шиг сони өгч нэр. Бодлоо Би нэрээ. чамайг бол мэдсэн яах вэ? Нөгөө офицер байлг цэрч. Би энэ ч насан гэж зодуулсан. Яй. Өөр юу вэ? Юу байхад энэ хэдийн юмнууд арх уугаад энэ олон харчууд нэр хэрэг алгаа. Амар амар арх уугаа цаажирж байгаа юм хаана? Юу ч дээрдэхгүй штэ. Архи чи болиг юу л болж санааны юм Би байдаг. ажлын хажуугаар биднийг зовооч. Тийм штэ. Бид тэгэл сүүл сайдан дээр Тийм ш. Яна анатгаа хов ярьж байгаа юм шиг ба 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 гэж ярьж зогсож штэ өнөөдөр чи. Ховоо ярьж дуусчаад юм шиг гэж чи. Аас чицэн юм дээ. За ингэ заяа. Та одоо чи архинаас гаргах арга олчлоо. Оо за. За манай пинт 2 авдраа их байгаа. За. Тэрнийг яг одоо авчраад өнөөдөр бүгдэнд нь өгөөд буулгаад унгаат заяа. Унахгүй бид нар ч одоо ундаг хөвгөн өнгөрсөн штэ. Уух тусмаа ингээд харцсан нарийн сав тогтоод идэх юм. Тоогсоо таруулаад байгаа юм яагаад юм. Шараад ингээд байгаад идэх юм. Айгүй амар ууж штэ. Шингэн гэж архийг одоо шингэн гэж гамбаа хол ерөөсөө инсэн цөлд ус асгаж байгаа юм шиг шингэж штэ архийг. Арай дэндүү юм аа нэрээ. Тийм ээ. Ундраагч. Тэгээ ингэдэг штэ нөгөө хүмүүс зарим хүмүүс арх уухаар амруугаа хил рүүгээ орчдөг. Зарим хүмүүс хөл рүүгээ орчдөг гэдэг штэ тий. Говьж тавиад. Тэр шиг манай гурав ах арх уухаараа шал өөр хүмүүс орчд юм билээ. За юу Тэгээ бүр айгүй өөр хүмүүс гараад ирдэг. Тэр хүмүүс бүр нэртэй гэж би мэднэ штэ тэднийг. Одоо жишээлбэл бэлгүүнээ харих уухаар амар агсан. Тэгээ тэр агсан хүн Дандар Баатар гэдэг нэртэй байна. Дандар Баатар гэдэг. За манай нөхөр Боо яах вэ? Боо яах ч уухаар айгүй ухааны олно. Оюун санаа хангадаг ч уу, матер хангадаг ч уу. Тэгээ тэр хүний философч боё гэж хэлээ. Философч. Гамбаа гамбаа уухаар хаяа амтан үнсэж гүгээд тэгээ тэр хүний янаг гамбаа гэдэг юм бэ? Оо ич үхмээр янаг гамбаа гэдэг тах үү? Дотор арцгач тавар. За тэгээд ингэ заяа. Цаад хэдийгээ унаад өгөхөөр нь сумын төвөөс хол хөнгөө газар аваачаад орчих. За. Тэгэл ерөөсөө арх өгөөл хоол битгий өг. За. За нэг жоохон сэргэж ирээд хүн амьтны яацыг асуухаар бэл. За дэлхийн сүрнгээ дэлхийн бүх хүмүүс манай монголчууд ч гэсэн бүгдээрээ ангарах гариг руу явцсан гэж. Царай нусан шүү. Баярлалаа та. За баяр үнээр хамт олонгүйгээр хүнийг бас төсөөлхийн аргагүй байдаг. Хамт олон маш гол дэмжигч болсон шинэ үе продакшны хамт олондоо бас дахин баяр хүргэхэн зүйтэй байх гэж бодож байна. За тэгэхээр маш баярлалаа. Тэгэхээр бас бусад оролцогчдынхаа бас саналыг Сэтгэлдлийг сонсох. Тэр яах вэ? Бүшээ. Монголын үрс маш олон болтгоо гэж хий юм бэ? Манай эмнэгт чи одоо энэ хүүхдүүчээс солиод бодож байгаа юм шиг л дүрж байгаа юм чи. Па па таснис пи пэм па гэдсэн. Унтчаад гэж мэд хүү амтай загнаа гэж андартаа гурд ирчихэж чинь. Тийч болохгүй шүү дээ. Харин тийм ээ тэгээд зөндөө амин станц тэр Тийч өстой болохгүй шүү. Бүш тэр яах вэ? Энэ хажуу талд нэг хүүхэн байна. Яасан юм? Үгүй тэр чинь хараа нөхөртөө гомдоод тэгээд хүүхдээ ерөөсөө хөхүүлэхгүй байна. Хүүхдээ голцсон гэсэн шүү. Амар Яана тийм үү? Тийм. Арга чанга байна уу? Үгүй нэг ийм арга байна. Дээр үед нөгөө домог болгож хүмүүс ярьдэн шүү дээ тий. Инг ботгоо болохоор нэг гой хуурын аял асаар өөр ирэхгүй том том нулимс унгаагаад амлуулдаг гэж ярьдэн шүү дээ. Тэр шиг манай нэг найз байдаг байхгүй юу? Гэтэ тэр өвөр Монгол олон хэлээр бүр зөндөө олон удаа гарсан. Би тэрнээс гойцсон байгаа. Ашгүй ёо. Сайн байна уу? За, танаас сайн уу? Манаас сайн. Сайн. Би өөрийгөө танилцуулчихна уу? Хооча. Би ар Монголд өлөг дөвж явдаг. Өвөр Монголоос ирсэн гөрдийн хүсвэрлт байна. За, зөвлөгч нар байна. Би оптимист ажилладаг. Би өөр оптимист бүр кинонд авьяа тааруулна, үлгэр хайдна, туйл хайдна, олон дэлхийдээр олон гараад од болсон дөө. Монголд хүүхдүүд их барьж яваад бид хоёр од болсон дөө. Гөөч намайг дуусан бачин бачин юу аа? Оо тий хэлээ. Нэг ийм нэг хүүхэн байна. Хүүхдээ дөнгөж төрсөн цагаас нь ахуулаад дамлуулсангүй. Хүй, хүүхдээ хөхөхгүй их үү? Олчихгүй юу? Хүй. Яасан сонирхолтой юм бэ? Хүй, би бүр олон инг утга авахсан шүү дээ. Инг утга үл юу гэсэн шүү дээ. За, яасан? Жаан туглаа голцсон уу? Жаан голцсон туглааг жараад авах гэж байна. Чи юу байна уу? Чи юу шүү дээ. Мундаг байгаа би. Хүй, би бүр ингэсэн шүү дээ. Бүү унгаа голцсон. Бүүд голцсон унгийг андуураад ажирганд авах гэж байна. Ашигч байна уу? Ашигч байгаа шүү дээ. Ой, ингэнэ. Ямаа ишгэ голно. Ямаа голцсон ишгийг нэг удаа чолоод авах гэж байна. Яа, Чоглог байна уу? цагтаг Чоглог шүү дээ. Гооч би ихэр хоёр амлуулсан удаагүй шүү дээ. Одоо би ороод юу гэнэ? Харин нэг үзээд алдах уу? Зааж хэцүү юм аа. Зааж. Зааж би ороод ингэнэ үү? За. Хуучраа ингэж аа чи үрээ голноо чи гинэ. Ямар хөөчөө юм ба. Ихтэй болж штэ. За ингэнэ. Аа чи алтан дээр гэн бандуулсан үрдэ ангар ургаан жалгана уу чи гинэ. Аа, болж байна. Хөөчөө юм ба ямар. Эхгүр хоёр амлуулсан удаагүй шүү дээ. Чонод ишиг авах амар шүү дээ. Чон чи ишиг амлаа уу? Амлаа амлаа гэж авчих шүү дээ. За за би юу чи уран олноо гэдэг. За. Маргаангүй маргаангүй би авах гэж лээ. За, амжилт хүсье. Мундаг аа. Шууд авах. Ихтэй. За болоо за болоо. Чи яач вэ? Ушата яач байгаа бэ? Дэлбэрчжээ. Энд бүр их хүн биш үү өстө? Энд бүр ургаа хач чулуу өстө. Уран авсангүй өстө. Аа чи уран авнуу чи их хүн байд гэсэн намайг гучаад ээ гэж өстө. Яаш их хүн бэ? Би бүр тэр хуутраад авдаг олон өгчүүд уйрлаа өстө. Өгчүүд уйраад хүүхдээ хөхөөлөө өстө. Хүүхдээ хөхөөлөхөд бидгээс би надад уйраад эмнэлгийн орны дөрөв төмөрхөд гунжааж өстө. Коучер хүүхэн чи амлуулсангүй шүү дээ. Аа би ар Монгол дээрээ мяарчлаа шүү дээ. Али би өвөр Монгол руу буцлаа. Би өвөр Монголд чоглог гарчээ. Чи яах вэ? Ямар гал. Аа сүрэлт. Би энэ биндээ төгсч барилдгаасаа таахалцсан ихээр сүртэй бүх шиг хайшаа чинь. За сайн байцгаана уу? Яаж яваад байгаа юм бэ? Аа сүртэй сүртэй гол харагдах талаасаа сүртэй байгаа байхгүй. Ээж бүх хүн наадмын бэлтгэд гарлаа. За энэ жил нэг начин хийя. Хүмүүс намайг бүр ярьж чи юу баталгаатай начин болно гинэ. Тэгнь. Тий. Тэгэхээр ариун ахын энд ингэ зүгээр байхгүй. Ахыгаа гал дээр очиод хоол ундыгаа хувцсан руу угаагаад аа. Баярлалаа. Зөндөө ажил байгаа. Ээж би за. Отоогчд очихгүй зөндөө ундраа ажил. Вэ хамт яваад ирэх. Зөндөө ажил байгаа шүү дээ. Вэ чи ахтайгаа нэг яваад ирэх. Зүгээр байл та та ямар чанга байд юм бэ? За чи бүх ахтайгаа хамаагүй ингэж байж аа. Зүгээр байл та гэж би тавиач тээ. Яах юм бэ? Надад барьцах гэдэг нөө. Хэн тэгсэн? Зүгээр зүгээр байл та. Яах гэдэг юм бэ? Яах вэ? Чи яах гэдэг бэ? Яах? Яах гэдэг юм бэ? Зүгээр байл та гэж хэлээгүй шүү дээ. Зүгээр байл та гэж. Ээ, оно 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 оно. Үндэ дийлэхгүй шүү дээ. За баярлалаа хүү минь ойр чадаа угаагүй зэ цэвэрлж өгсөн. За ээж хамар бодно шүү аа. Боловч би чи эмэгтэй хүн шүү дээ. За за муухай зохин дүүтэйг агаан Хизээ очоод яах ээж яах гэдэг юм бэ? Хизээ тэгстэй. Эмэгтэй хүн гэж хичнээн хийгээд байгаа юм. Хизээ тэгстэй. Яах гэдэг юм бэ? Очиж шүү. Гэтэ синдром хөдөлгөөд байгаараа. Эмэгтэй хүн гэж хэлээд байгаа биш үү? Очиж шүү. Эмэгтэй хүн гэж За ээж минь. Наа баагүй шиг хүүхэн чи хүн алах нь хөөе. Харс марц нь ямар амар догшин очт юм бэ? Өчнөө хэллээ шүү дээ. Эмэгтэй гэдэг чинь. Ингээ ариуна тэнд очихын тулд хоол хүнд хийхгүй ахыгаа бэлтгэлийг хангаад өгдөх өө. Юу гэж байгаа юм бэ? Ахтайгаа ноцолдоод ахыгаа бэлтгэлийг хангаад Би өгөө. өчнөө их ажил байна. Араа дугуй юу? Яас гэж Баяа. юм бэ? Чи урдаас юм яриад байдаг үү? Яаж хангадаг юм бэ? Би чадахгүй шүү дээ. Дугуй дугуй. Чи одоо яаж алхаад байгаа юм бэ? Яасан? Гавшуу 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 гэж гургнаад алга болчих юм очоо. Үнцэг гаргаад алхаж шүү дээ би. Төгсөн зэрэг бити хөлдөө чирээд байгаарай аа. Юу амар алхах юм бэ? Гүйцэх гэсэн чи чадахгүй сүлдө урд нь орцоо ингэсэн явж штэ аа. Офицерууд намайг хараад чичлээд ирсэн. Хөөе чи энэ шиг алхаж болохгүй байх уу гэл аа. Наадэрээс амар алхаж байгаа юм шүү дээ. Гар утасны стик гэж тоглоом шиг юм явж байгаа. Тэрнээс амар алхаж. За за одоо найз тэгж алхахгүй заяа. Хош өнөөдөр офицерууд байхгүй явцсан. Энэ хал цэргүүд үлдсэн одоо ингээл аа. Яана. Манусыг яад тэглэх вэ гэл дигран бодоод байж байгаа шүү. Наад халууч офицерууд байхгүй шин сэргүүдийг амар тэглэх гэсэн. Харин Урд оны нэг шин сэргийг бүр ингэж тэглэсэн гинэ. Нэг шин сэргийг дууж авчиргуудаа шүү бензин уулгасан гэж байгаа юм чи. үгүй л Нэрэ бензин уулгаа заа юу? За тэгээ яв гэсэн гинэ. Тэгээ бензин уусан чи явтай чаваас тав алхаад толгой нэргээд ухаалаа тунсан юм байна л да. Тэгээс. Тэгсэн чи оо бензин дууссан дахиад өгнө гэд. Дахиад бензин уулгасан гэсэн. За хөө. Одоо эдгээр орж ирэл амар тэглэн гээл зайран заяа. Шууд өөдөөс нь хөдлөе бүгд ирээ. Оо ёо. Э зүгээрээ бөөндөө хөдлөл яах ч вэ? Ганц хараад гэх юм бол өөдөөс нь шууд босё. Бөөндөө хөдлөл зүгээрээ. За чи намайг харж байгаа. Намайг Шин зэргүүд хаана байна? Оош. Аа муцаа хойчнууд. За шин зэргүүд ирсэн үү? Тийм. Бус нь хаана байгаа? Бага. Бус нь хаана байгаа?